Good morning and welcome to WWDC. За сайн байцгаана уу? 2026 оны 6 дугаар сарын 8-наас 6 дугаар сарын 9-нд шилжих шөнийн 1 цагаас болохоор WWDC 26 ивент маань бол эхэлсэн байгаа. За тэгээд энэхүү ивентийг аль биесээр хамгийн сүүлчийн удаа Team Cook ер нь бол би эхлүүлсэн гэж бол бодож байна. Уламжлалт ёсороо дараа нь гарсан нь болохоор Craig Federighi ах бол гарч ирсэн байгаа. За тэгээд ер нь бол энэхүү ивентийг 3 зүйл дээр бол төвлөрж байгаа гэдгийг бол хэлсэн. За improvements буюу одоо ер нь ажиллагаа талаас нь бол маш их анхаарсан. За хоёр дахь зүйл нь болохоор trust and safety буюу одоо аюулгүй байдал, мэдээллийн аюулгүй байдал, нууцлалын тал дээр бас анхаарч байгаагаа бол хэлсэн. За гурав дахь зүйл нь болохоор Apple Intelligence болон Siri-ийн талаар ер нь бол энэ ивент дээр бол голцолж ярина гэдэг нь бол дурдсан байгаа. За тэгээд хамгийн ивентийн эхний хэлсэн үйлдвэр нь л яг platform improvements гэдэг ажиллагаа тал дээрээс анхаарч байгаа шүү гэдгийг сонсох мөчд бол миний хувьд бол одоо маш гоё бол сонсогдсон. За тэгээд энэ хүү ивентээр болохоор iOS, iPadOS, watchOS, tvOS, visionOS, macOS үйлдвэрлэлийн системүүдийг бол ярьсан байгаа. Of macOS names must come. It's Golden Gate, man. За тэгээд бичлэгэн дээрээс та нар бол анзаарсан бах. Ер нь бол одоо macOS-ийн жил болгоны нэршлиг бол одоо маш сонирхолтой байдаг. За тэгээд энэ хүн нэршлиг бол ер нь бол Craig ахалтандаа хэлдэг байсан чинь энэ дээр жоохон ахаар шоглоод одоо өөр хүн хэлээд тэгээд ямар ч гэсэн нэршил маань болохоор macOS Golden Gate гэдэг нэртэйгээр бол ямар ч байсан бол гарсан. Our next version of macOS is macOS Golden Gate. За ажиллагаа талаас нь анхаарсан зүйлс дээр хамгийн их нь бол дизайныг нь бол ярьсан байгаа. Liquid Class 2.0 гэж ойлгогдож болохоор яг хэрэглэгчдийн ер нь бол бүтэн жилжингээ хүссэн яг нэг хооронд нь шилжүүлээд яг өөрсдийнхөө хүссэн тунгалаг байдлыг сонгодог сеттинг гэсэн үйл ямар ч энэ хөвлөлийн систем маань энэхүү оруулж ирсэн. За macOS дээр болохоор яг үзүүрийг нь одоо илүү одоо шахаж өгөөд за тэгээд одоо нэмэлт давхаргуудныг арт талаар нь явахад бол уусч өгж байгаа байдлыг бол онцолж бол хэлж ийсэн. Ерөнхий яг macOS дээр яг байгаа бүх аппликейшнуудын яг одоо үзүүр хэсэг нь яг адилхан юм одоо бүрэнхий хэлбэртэй болж байгааг бол хэлж ийсэн. За энэ дан гац яг систем дээрх яг дефолт ирж байгаа яг аппликейшнууд биш, бүр ямар ч хамаагүй аппликейшн тэр тухайн аппликейшн дээр хөгжүүлэлт ороогүй байсан ч гэсэн яг адилхан юм бүрэнхий дугуй бол болж байгаа гэдгийг нь бол дурдж ийсэн. За нэг жилийн өмнөх iOS 26 дээрх одоо ерөнхий бүх app icon-ууд маань одоо шинжлэгдэжсэн бол за энэхүү одоо iOS 27-оос эхлээд бас мөн бусад үйлдвэрлэлийн системүүд дээр app icon-ууд маань бас дахиад бол нийлэнхүүдээ бүгд бол шинжлэгдэж байгаа юм байна. Ивент дээр зурсан хамгийн чухал зүйлсүүд нь болохоор аппликейшнүүд рүү орлоо гэж бодоход 30% хурд орж байгаа. За шинэ зураг дарсан бол тэр нь одоо өмнөхөөс 70% хурдан уншиж байгаа. За AirDrop-оор хоорондоо файл явуулахад 80% хурдан болсон. За тэгээд iPadOS дээр одоо браузероор интернет ухах болон одоо Files application дээр ажиллахад өмнөхөөс 5 дахин хурдан болсон. Яг л одоо macOS дээр Files функц яаж ажилладаг шиг iPadOS дээр Files бас одоо тэгж ажиллаж бол чадаж бол эхэлсэн гэж бол хэлсэн. За дараагийн ярьсан зүйл нь болохоор CPU scheduler бол байгаа. За угаасаа iOS функц маань CPU scheduler нь бол угаасаа сайн ажилладаг. За энэхүү апдейт хийх юм бол өмнөхөөсөө бүр илүү сайн ажиллаж байгаа. Яг одоо аппликейшнууд тухайн үедээ яаж ажиллаж байгаа ажиллагаа талаас нь бол үнэхээр бол одоо сайн болсон гэдгийг бол нэмэлтээр бол дурдж ийсэн. За тэгээд энэ ивент дээр бас үнэхээр голчилж хэлэх хэрэгтэй хамгийн чухал зүйл нь гэвэл таамаг мэдээний дагуу iPhone 11, 11 Pro, 11 Pro Max тэгээд 2 дугаар үеийн iPhone-ээс хасагдах магадлал тун өндөр байна гэж хэлсэн боловч бол тийм зүйл бол болоогүй. Энэхүү iOS 27 үйлдвэрлэлийн систем бол үнэхээр гайхамшигтай. Яг хуучны яг iOS 12 үйлдвэрлэлийн систем ажиллагаа талаас анхаарад бас одоо ямар ч утас хасаагүй гэдэг утгаараа гарч ирсэн. Яг тэр хуучны мэдрэмжийг бол өгч чадсан. iPhone 11-ийн загварууд бол хасагдсангүй тестжүүлдэж бол чадлаа. Энэ бол үнэхээр бол гайхалтай. Яг онцлог дурдах хэвээр зүйлс бол яалтч хүмүүн. Тэгээд iOS 27 дээр үлдэж чадсан iPhone 11 болон 2 дугаар iPhone SE хэрэглэгч нартаа ингээд бол баяр хүргье. iMessage дээр ингээд нэг урт хэмжээтэй бичлэг за тэгээ нэг текст явуулаа гэж бодоход яг нөгөөний өндөр файлтай зүйл маань яг явж байгааг хүн мэддэг. Хэр удах нь мэддэг байдаг байсан бол одоо л яг тус бүрчлэн яг доор нэг цэнхэр одоо тийм одоо баар гараад яг одоо яг явах хэр төгч нэгдийг яг тус нь гоё ингэж бол харуулж бол чаддаг болсон юм байлээ. За search маань бол одоо өмнөхөөс бол одоо илүү бол сайжирсан юм байна. Тэр нь бол одоо яаж байгаа вэ гэхээр
одоо чинь iPhone дээр ямар нэгэн байдлаар утсан дээр чи маш олон мэдээллүүд бол байгаа. Тэрийг бол бүгднийг индекс бол одоо чинь үйлдвэрлэлийн систем хийсний дараа, апдейт хийсний дараа индексээр бүх мэдээллийг нь шүүж эхэлнэ. За тэгээд шинээр мэдээлэл нэмэгдэнгүүт шууд одоо шүүж эхэлж байгаа гэсэн үг. Ер нь бол search буюу утсан дээрээс ямар нэг юм хайхад цоошин мэдээлэл болон хуучны мэдээллүүдийг маш сайн одоо шүүлтүрдэж гаргаж ирж байгаа шүү гэдгийг нь бол дурдж ийсэн. За тэгээд iCloud дээр share album гэж бол байдаг. Тэрэн дээр Microsoft болон бусад 3 дахь одоо платформудаас зураг одоо апплод синк хийхэд бас яг нэгэн зэрэг харагдаж байгаа тал дээр бол өмнөхөөсөө сайжирсан гэдэг бол дурдж ийсэн. Эмэгтэйчүүдийн эрүүл мэндтэй холбоотой бас яг тэр функцүүд бол нэмэгдсэн гэдээ бол дурдж ийсэн. За бас AirPods-ийн маань тусдаа одоо equalizer бас гэдэг зэс маань орж ирж байгаа юм байна. За Vision OS дээр болохоор special photo гэж бол байдаг. Хүрээлж байгаа зургаа өөрийнхөө менюнийх нь орчинд тавиад бас ингэж нэмэлтээр бол ингэж бол тавьж болно болдог болсон юм байна. Maps application-ийн хувьд бол өмнөхөөс бол харагдаж талаас бол хамаагүй бол сайжирсан гэж байна. За энэхүү ивентний 2 дугаар хэсэг дээр орцгоё. За тэгээд хэдүүлээ ер нь бол анзаарч байгаа энэ удаагийн ивент бол маш онцлог болж байгаа. Яг одоо юу гэдэг чинь заавал iOS ярьсны дараа macOS ярина. macOS ярьсны дараа watchOS ярина гэдэг чинь ерөөсөө тийм юм бол байгаагүй. Яг ивентийн 3 хуваагаал тэр 3 хуваасан зэс дотроо тухайтхан үйлдвэрлэлийн системүүд яг ерөнхий яаж өөрчлөгдсөнийг яг шигтгэж бол одоо ярьж ирснараа энэ ивент бас онцлог болсон. За 2 дахь хэсэг буюу одоо trust and safety гэдэг хэсэг дээр бол child account гэдэг зүйл маань өмнөхөөс бол хамаагүй бол сайжирж байгаа юм байна. За тухайн хүүхд яг гар утсан дээрээ юу харж гин, хинтээ ярьж гин, одоо ямар мэдээллүүд рүү одоо нэвтэрч чадж гин, эцэг эхчүүд хэрхэн бас одоо тэр хүүхдээ мэдээллийг яг яаж фильтрэх үү гэдэг талаас нь бол одоо ярьж бол эхэлсэн. За ингэ жишээ дурдаад одоо ярьж эхлэхэд за тухайн хүүхэд яг аль аль аппликейшнийг яг ашиглаж болох уу, ашиглаж болохгүй юу гэдэг зөвшөөрлийг бол яг эцэгхийн төхөөрөмжнөөс бол одоо өгж байгаа. За жишээ нь бол одоо хүүхдээс нь одоо request ирээд, хүсэлт ирээд ээжээ ааваа те одоо тэ ахаа хичээ те би энэ аппликейшнийг одоо татаж авч ашиглаж болох уу, үгүй юу гэдэг зөвшөөрлийг мессежээр аваад зөвшөөрсний дараа тэр аппликейшн татагдаж байгаа. За дан ганц энэ биш вебсайттай хүртэл холбоотой ер нь бол одоо том хүний агуулгатай янз бүрийн сайт ч юм уу эсвэл одоо юу нь мэддэхгүй сайт орох жилөө гэж бодоход давхар эцэг буюу одоо parenting зөвшөөрөл авсны дараа тухайн вебсайт руу бол Safari-гаар дамжиж бол нэвтрэх тийм одоо зөвшөөрлийн зүйл одоо ингэж гарч ирсэн байна. Түүнээс гадна одоо танихгүй дугаар, танихгүй контакттай ингэж одоо холбоо тогтоох гээд мессеж бичгэд хүртэл эцэг хэсэд нэмэлтээр зөвшөөрөл авч ийж тэр хүнтэй өргөжлүүлж одоо харьцах гэх юм. Үнэхээр нарийн одоо эцэг эхийн удирдлагын иймэрхүү нарийн функцүүд бол орж ирж байгаа юм байлээ. За тэгээ мэдээч хэрэг өмнө нь бол одоо байдаг байсан. Одоо янз бүрийн одоо буруу агуулгатай зураг ирлээ гэж бодоход шууд автоматар бол фильтрддэг. Тийм зүйл нь бол одоо мэдээч хэрэг байгаа. За тэгээ энэ зургийг харъя гэх юм бол тухайн зураг эрсдэл үүсгэж болохыг бас нэмэлтээр бол анхааруулдаг ингэж болж байгаа. За бид нар бүгдээрээ л screen time гэж бол мэднэ. Ямар нэгэн одоо зүйл хэд их цаг зарцуулаад байна уу? Тэрэндээ хяналт тавих зүйлийг бол бид нар бол мэднэ. За энэхүү iOS 27 болон бусад 27 дугаар үйлдвэрлэлийн системүүд дээр болохоор time allowance гэдэг зүйл бол орж ирж байгаа маань. Тэр нь одоо жишээ нь яг юу вэ гэхээр тухайн хүүхдэд одоо зөвшөөрлийг нь олгож өгч байгаа. Жишээ нь за миний хүү энэ тоглоомыг нэг цаг л тоглоно шүү. За чи энэ одоо киног яг нэг 30 минут л үзэн шүү гэдгийг эрхийг одоо жишээ нь үтгэж амралтын өдрүүдээр эсвэл ажлын өдрүүдээр янз бүр байхаар бол одоо ингэж яг тохируулж зөвшөөрлийг нь одоо олгож өгч юм байна. Screen time schedule буюу яг тухайдахаа өдөр яг ямар цагт бас ямар зөвшөөрөл өгөхийг нь хүртэл бүр ингэж бол зааж өгч болж байгаа. Жишээ нь одоо хичээлдээ явах юм бол хичээлтэй холбоотой аппликейшнийг зөвшөөрлийг 2 цагаар, за амралтын өдөр одоо аним ч юм уу кино үзлээ гэж бодоход тэрнийхэн зөвшөөрлийг яг амралтын өдрөөр л зөвхөн 1 цагаар гэж бүр тохируулж өгч болж байгаа юм. Тэгээд энэ бол үнэхээр сайн өөрчлөлт бол гэж бол надад бол бодогдсон. За тэгээд screen time бол settings-с дотор бол цоош нь одоо UI менютэй болж байгаа юм байна. За ивентний 3 дахь хэсгээр төвлөрсөн зүйл маань бол мэдээж хэрэг хиймэл оюухантай холбоотой зүйлсийг бол ярьж бол эхэлсэн байгаа. За Apple Intelligence маань одоо архитектурын түвшинд, бүтцийн түвшинд яг яаж одоо эхэлж байгаа вэ гэдгийг бол ярьж бол эхэлсэн. За мэдээж хэрэг хамгийн одоо гол зүйл бол мэдээж хэрэглэгч бол та. За хэрэглэгч та бол өөрийнхөө төхөөрөмжүүдийг бол ашиглаж байгаа. За төхөөрөмжүүдийн гадна бол одоо Apple-ийн фундаментал одоо модельүүд одоо мэдээж хэрэг бол байгаа. За тэгээд энэхүү одоо фундаментал модельүүд маань, Apple-ийн модельүүд маань одоо энэ цагаас эхлээд Google-ийн Gemini модельүүдтэй ингээд бол хамтарч ажиллаж бол эхэлж байна гэдгийг аль биесээр энэхүү ивент дээр бол одоо хэлж бол эхэлсэн байгаа. Дэлгэрүүлж хэлэх юм бол тухайн зургийг ойлгох, зураг одоо generate хийх, өөрийнхөө яг одоо
тэмдэглэж авч диктейт хийхэд тэр нь бол одоо өмнөхөөсөө илүү нарийн сайн ажилдаг болсон. За хэлний ойлголтуудыг илүү сайн ойлгодог болсон. За тэгээд өөдөөс ярихдаа тухайн AI маань илүү одоо мундаг одоо хоолой болсон байгаа. Энийг одоо бичлэгний жоохон дундуур хэсгэр бол би бол одоо харуулна. За тэгээд яг тэр ерөнхий архитектур бүтцийг яг тайлбарлаад явж байхдаа гадуур нь яг бүрхүүл үүсгээл яваадсан. Personal context understanding буюу яг тухайн зүйлний юуг агуулсан яг зүйлийг илтгэж ийн гэдгийг одоо AI маань одоо өмнөхөөсөө илүү сайн ойлгодог болсон. Broad world knowledge буюу одоо Siri-д ямар нэгэн зүйл ярьж байхад Siri маань тухайн зүйлийн талаар хайгаад одоо чамд эргүүлээд хэлэх тал дээр бол одоо өмнөхөөсөө сайжирсан. Аппликейшнтэй холбоотой үйлдэлүүд ихэд AI-ийн үйлдэлүүд бас яаж орж ирэхийг бол одоо дурдж ийсэн. За on screen awareness буюу тухайн дэлгэцэн дээр ер нь юу болоод байгааг бас ойлгодог болж байгаа. За тэгээд ерөөсөө бүрхүүлүүд нь үүсэлсэн. Би одоо сүүлдээ бүр яг энэ бүрхүүлүүдийн учрыг нь олоог үлдээ. Тэгэл угаасаа сайн ойлгодоогүй. За тэгтээ хамгийн чухал дурдсан зүйл нь мэдээж хэрэг энэ бүх зүйлс одоо тухайн төхөөрөмжн дээр эсвэл тухайн яг одоо сервер дээр яг одоо нууцлал талаас нь үнэхээр айлтгүй шүү гэдэг бол Apple-ийн зүгээс бол дандаа бол хэлж байгаа. За дараагийн ярьсан зүйл нь болохоор мэдээж хэрэг бол Siri. За Siri маань бол одоо сайжраад Siri дээр маань нэмэгдээд Apple Intelligence орж ирээд за ингээ шинэ нэршил маань Siri AI гэж одоо аль бисний нэршилтэйгээр цаашдаа бол явах юм байна. За өмнөхөөсөө илүү мундаг туслах. За илүү одоо харилцаалаг буюу одоо өмнө нь бол одоо нэг юм асуугаад хариулаад явхад бол одоо Siri бол одоо 2026 оны 6 сарын 8 хүртэл бол тэгж бол чаддаггүй байсан. За харин өнөөдрөөс эхлээд одоо харилцан яриа үргэлжилж явхад бол үнэхээр сайжирсан шүү гэдгийг бол хэлсэн. За тэгээд Siri маань тусдаа ингээд аль бисаар аппликейшнтэй болж байгаа. За Visual Intelligence талаасаа Siri маань болохоор одоо камера аппликейшн дээр орж ирээд бас үнэхээр одоо нэмэлт функцүүд бол орж ирж байгаа. За тэгээд Write with Siri буюу одоо Siri-тэй холбоотойгоор одоо текст бичих тал дээр одоо текст нь туслах тал дээр бол Siri бас сайжирсан гэдгийг бол дурдж ийсэн. За тэгээд шинэ UI менютэй нь одоо холбож бол тайлбарлахад Dynamic Island дээрээс одоо меню маань одоо жоохон том болоод Siri маань одоо тэн дээрээс одоо гарч ирж бол шинэ юм нүүр төрхтэй болно гэдээ болж байгаа. За тэгээд одоо Siri маань шинэ хоолойтой болсон. Тэр хоолойнуудыг нь бол одоо хэдүүлээ бол сонсъё. Jaws said, "Team, these apricots are peak. Have they always been this good? Why has no one told me? I'm telling you, man, I've been changed. Clear the fridge. No, clear all the fridges. Hi, let's find the right voice for you. I'll practice some things I like to say while you listen. Let me try this one out. You have one new message. Here's another one. Your timer is set for 1 minute. Now for some directions. At the next stop sign, turn right." Хоолой нь бол өмнөхөөсөө илүү холбоотой болсон анзаарч байна. За ингээд Siri юу н ашиглаж байхад ийм анимашнтай болоод яг ингээд юу н уншаад яг хариугаа гаргаж ирэхдээ яг дээрээсээ тэр pop-up менюгээр ямар бас жүг гарч ирж байгааг бол ханаар бол анзаарж байгаа. Тухайн дэлгэцэн дээр холбоотой зүйлийг шууд ингээ хэлээд эсвэл ямар нэгэн аппликейшн байлаа гэж бодоход заавал тэр аппликейшн руу орохгүйгээр Siri-ийн дээр гарч ирсэн жижигхэн хэсэг дээрээсээ бас ингээ шууд харилцаа яриад явал явж илээ. За keyboard-н дээр бичгүүгээр dictation-аар өөрийнхөө хоолоогоор бичээд яг текст гаргаж байгаа хэлбэр маань бас сайжирч байгаа гэдгийг бол дурдж ийсэн. За тэгээ Siri-тэйгээ яриг гэвэл дэлгэцнийхаа дээдсгээс доошлуулад Siri-тэйгээ харилцах хэсэг маань бодлоо шууд одоо дэлгэцнээрээс бол ингэж бол гарах юм байлээ. За бас ингэ Siri-гээс ямар нэгэн зүйл асуулаа гэж бодоход тэр тухайн одоо асуусан тэр гадаа хариу гарч ирсэн мэдээллийг томсгож харахыг хүсвэл яг тэр одоо доотлохын хэсэг дээрээс доошоо бүр ингэ тулгаа тавихад Siri маань ингэ бол бүтнээрээ бол харагдах юм байлээ. macOS үйлдвэрлэлийн систем дээр болохоор одоо Spotlight search буюу одоо хайдаг хэсэг маань бол одоо ерөөсөө тэр чигтээ уусаа Siri ингэ бас болж байгаа юм байна. За тэгээд иймэрхүү холбоотой мэйл бичээд өгөөгээд одоо тэр хэсэг дээрээ бичгээд автоматар мэйл аппликейшнийг гаргаж ирээд тухайн мэйлийг бол бичиж байгаа. Яг одоо сүүлийн AI модулууд agentic AI-ыг яг яаж гаргаж ирж байгаа функцүүдийг энэхүү одоо macOS дээрх Siri маань бас адилхан тийм одоо зүйлийг бол хийдэг болсон байна. Siri маань бол тусдаа бол аппликейшнтэй. Тэр тусдаа аппликейшн дээр яг ямар холбоотой сэдвийг ярьсан мэдээж history маягаар бол харагдаж байгаа юм лээ. Гэхдээ яг энэ одоо UI менюг нь харахад бол надад дараа нь бол өөрчлөгдөх байхаа гэж бол бодогдсон. Яг нэг харах юм бол нэг зургийн альбом шиг бол харагдаад байгаа. Тэгээд энэ дараа нь яг нэг фильтрдээд яг нэг текст маягаараа яг нэг дараа нь ойлгомжтой болж харагдах байх. Энэ бол надад Siri дээр ярьсан history гэж харахад бол жоохон толгой эргүүлэн бол санагдсан. WatchOS 27 дээр болохоор бол ингэж бол харагдах юм байна. Тэгээд Siri маань тустай аптай байхдаа бас нөгөө аппликейшнүүдтэйгээ бас ийм байрлалаар харагдана гэдэг нь бол дурдж исэн. Харин Vision OS дээр болохоор хаанч одоо мэдээж хэрэг байрлуулж болно. Тэгээд ерөнхий UI нь болохоор бас нэг арай нэг өөр дөө маягийн дөө бас харагдаж байгаа бол та нар бол анзаарж байгаа хаа. За мэдээж хэрэг өмнө нь бол дурдсан камерын дээр бол Siri бол орж ирж байгаа. Орж ирэхдээ бол яг Photos Portrait 2-ын
голд болон гэж бол одоо орж ирж байгаа юм байна. За visual intelligence-ийн үүрэг буюу одоо ямар нэгэн хоолны зураг дарлаа гэж бодоход тухайн хоолны шимт хичээлийн мэдээллийг басан гэж бол одоо нэмэлтээр гаргаж бол ирж байгаа. За найзуудаараа бөөндөө одоо яг хоолнд орлоо гэж бодоход төлбөрийн баримтныхын зургийг нь дараад за тэгээд тэр төлбөрөн дээрх мэдээллийг шууд Siri AI маань гаргаж ирээд за тэгээд тэрэн дээрээс чи өөрийнхөө яг худалдаж авсан юмнуудыг яг чеклээд яг хэдэн өөр өгснөө бол бүр ингэж харж болж илээ. Энэ бас үнэхээр сайн бол санагдсан. macOS үйлдвэрлэлийн систем дээр болохоор яг скриншот биш яг тухайн яг keyboard-ны shortcut-ыг ашиглаад цонх үүсгэлээ гэж бодоход Siri-гээс асуух гэд меню бол гарч ирж байгаа мөлий. Энэ бол надад бас айгүй гоё санагдсан. За энэхүү ивентэн дээр хамгийн сонин санагдсан зүйлээ бол хэлье. Тэр нь юу болсон бэ гэхээр Vision OS дээр Siri AI-ыг ашиглаж байгаа. За тэгээд тэр Siri AI-аас юу асуусан бэ гэхээр энд байгаа гутал энэ хайрцаг руу энэ цүнх рүү багтах уу гэж асуусан. За яагаад Apple-ын зүгээс ийм сонин жишээ бол гаргаж ирснийг би ерөөсөө ойлгохгүй. Зүгээр л одоо ашиглаж болох өөр ямар ч одоо кейс, ямар ч тохиолдлыг одоо энэ хүү том ивентэн дээр бол гаргаж болно. Тэг яагаад энэ гутлыг энэ зүг рүү багтах уу гэдгийг AI туслахаас асууна гэж зүгээр гутлаа бай. Тэгэж асуухаар зүгээр л одоо гутлаа цүнхрхүү хийгээл шалгачих юм энэ дээр энэ бол надад бол үнэхээр бол сонин санагдсан. За тэгээ мэдээж хэрэг Write with Siri буюу Siri-ийн тусламжтайгаар одоо текст бичих, эсвэл одоо текстээ засварлах зүйлс маань бол сайжирсан. За тэрэн доторх одоо функцүүдийг дурдвал automatic proofreading буюу яг ямар нэгэн одоо текст бичих, мэйл биччихлээ гэж бодоход яг алдааг нь бол мэдээж хэрэг засварлаж бол байгаа. Тэгээ энэ нь бол дан ганц систем аппликейшнүүд дээр бол биш, одоо 3 дахь төрлийн татсан аппликейшн дээр хүртэл одоо ажиллана гэдгийг нь бол дурдчихсан. Safari tab-тай холбоотой бас аюу гой зүйл бол ярьсан байгаа. За ер нь бол одоо юу мэддэхгүй баахан таб нэг тохиолдол бол байдаг. За тэгэнгүүт Apple Intelligence маань одоо орж ирээд одоо тухайн одоо табуудыг одоо категориор нь төрөл бүрээр нь одоо ингэж бол багцлах юм байна. Одоо чинь за энэ бол одоо юу гэдэг чинь судалгааны ажлын табууд байна. За энэ бол одоо идж уухамтай холбоотой табууд байна. Категорилж бол өгөх юм байна. Safari дээр энэ нэмэгдсэн зүйл нь бол нэлээд сонирхолтой бол санагдсан. За тэр нь юу гэхээр одоо чинь юу гэдэг чинь ямар нэгэн вебсайт руу ороод одоо тэр тухайн вебсайт чи одоо шинэ юу гэдэг чинь за бүртгэл арай эхлэх байна. Бүртгэл эхлэх байгаа учраас дараа та одоо орж ирээд шалгаарай гэдэг ч юм. Тиймэрхүү холбоотой зүйл боллоо гэж бодоход notify me буюу дараа надад мэдэгдээрэй гэдэг маягаар notification ирүүлээрэй гэдэг маягаар шинэ зүйл бол орж ирсэн юм байна. Тэнгүүд одоо жишээ нь яг тухайн одоо юу гэдэг чинь бүртгэл нь эхэллээ гэж бодоход notification маягаар одоо чиний Mac дээр за ер нь бүртгэл нь эхэлчлээ шүү. Ороод ер нь өөрийнхөө бүртгэлийг эхлүүлээрэй гэдэг notification ирэх юм байна. Тэнгүүд миний бодож байгаагаар background app refresh гэдгийг Safari дээр нэмэлтээр яг асаасан тохиолдол нь бол ажиллах байх таа гэж би бас давхар бол бодсон. За мэдээж хэрэг password application бол байгаа өөрийнхөө нэвтрэх нууцыг бол одоо хадгалдаг. За энэ дээр болохоор өмнө нь бол юу гэдэг чинь яг тухайн одоо за 5 ширхэг password нь ер нь бол хангалттай сайн биш байх юм бол нэг бүрчлэн орж одоо сольдог байсан бол одоо ингэж Apple Intelligence тусламжтайгаар бүгднийг нэг зэрэг бол сольж болно гэж бол болж байгаа юм байна. За мессеж ирлээ гэж бодоход тухайн мессежийг анализ хийгээд одоо яг ерөнхий юу ярьсантай холбогдлолтой suggest бол гаргах юм байна. Одоо чинь хэдүүл ээшээ явах уу, дараа нь тийшээ явах шүү, бити мартаарай гэдэг ч юм яах бол reminder ч юм уу notes нь гарч ирээд одоо suggest-аар аюу гой бол гарч ирдэг болсон юм байна. За энэхүү ивент дээр бол одоо хамгийн дурдж одоо онцлж хэлэх зүйлсүүд нь бол ялч энэ бол санагдсан. Дуудлага хийжлээ гэж бодоход тухайн дуудлаган дээрээ юу ярьж байгаагаас хамаарат утасны чинь арталт, дуудлагын чинь арталт мэдээллийг шүүлтүүрдээд одоо чинь юу гэдэг чинь тэдэн сарын тэдний өдөр ер нь тийш нисгэж байгаа. Ер нь тэр мэдээлэл нь юу вэ? Яалаа гэд ярьж байхад тухайн химэл оюун ухаан маань ажиллаад шууд phone application дотор одоо нислэгийн холбоотой мэдээллийг бүр ингэж pop up хийж бол гаргаж ирэх юм байлээ. Энэ нь бол бүр үнэхээр сайн байх шүү гэж бол бодогдсон. За home application дээр бас нэг зүйл байгаа. Одоо өмнөх home application дээр ямар сул тал байсан бэ гэхээр live activity нэмэлтээр одоо тухайн төхөөрөмжн дээр болж байгаа үйл явдлуудын notification бол бүгд ерөөс араасаа амар бол notification болждаг байсан бол одоо болохоор нэгэн шиг application тухай бүрт нь бол одоо апдейт хийж бол явах юм байна. За одоо ингэсэн шүү, тэгсэн шүү гэдэг нь нэгэн notification дотор яг апдейтлэгдэд бол явах юм байна. Сонирхолтой зүйл нь юу вэ гэхээр одоо чинь камерны гэрийн төхөөрөмж одоо ашиглаж илаа гэж бодоход яг одоо тухайн камерд одоо дүүрсэн дээр юу гарч байгааг яг тайлбар маягаар өгүүлбэр маягаар товч мэдээллийг агуулж болно гэж бол тавьдаг болсон юм байна. За өмнө нь бол одоо shortcuts дээр одоо нэлээд төвөгтэй олон одоо функцүүдийг хийх, shortcut-ыг хийхийн тулд яалтч одоо гар аргаар мануалаар одоо нэг бүрчлэн бүгдийг ингэж одоо бичиж шивж оруулдаг байсан бол одоо болохоор зүгээр л одоо AI-та хэлээд олон төвөгтэй функцийг shortcut хийхэд өмнөхөөсөө илүү бол одоо амархан болж байгаа юм байна. За дараагийн дурдсан зүйлс нь болохоор image playground бол байсан. За энэ бол мэдээж хэрэг зураг бол generate бол хийн. Өмнөхөөсөө бол мэдээж хэрэг бол сайжирсан гэж бол хэлсэн. За тэгээд энэ дээр онцлог зүйл нь юу байсан бэ гэхээр
генерейт хийсэн зураг хэдийнэ бий болгосон зураг дахиж одоо засвар хийхин тулд цоо шинээр одоо зураг генерейт хийхгүй тэр тухайн зурган дээр яг жижиг хэсгийг селектлээд тухайн одоо зургийнхаа за энэ зөвхөн хэсгийг ингээд өөрчилчихөө гэж хэлээл шууд өөрчилчих юм байлээ. Тэгээд тухайн зураг яг ямархуу форматтайгаар гарахыг нь бас ингэж бол зааж байгаа юм байлээ. За clean up гэдэг бол мэдээж хэрэг Apple Intelligence үйлдэл бол байгаа. За энэ бол өмнөх өмнөхөөс илүү сайн ажилтдаг болсон. Нин ялангуяа одоо яг арт талаас нь кат хийхэд илүү төвөгтэй одоо нөхцөл байдлыг бол илүү өмнөхөөсөө сайн бол одоо ингэж артлыг нь бол арилгадаг болсон юм байна. Одоо бол хүсснээрээ одоо зураг дарсныхаа дараа хүсснээр одоо зургийнхаа эргэн тойрондох бас ингэ зүйлийг бол оруулдгаар бол одоо онцлогтой болж байгаа юм байна. Тэгээ бас нэг онцлог урдах зүйл нь юу вэ гэхээр special reframing буюу ямар нэгэн зураг дарсан байлаа гэж бодоход тэр зургийнхаа эргэн тойрныг нь тойруулж одоо тэр тухайн зураг бас дахиад тухайн зураг ингээ харуулж байгаа шинэ функц бол нэмэгдэж байгаа юм. Тэгээ энэ дан ганц одоо сүүлийн үед дарсан special зурагч биш бүр дээр үед одоо хуучны зургууд дээр хүртэл энэхүү функц маань бол ажиллах юм байна. За тэгээ мэдээж хэрэг Apple Intelligence маань эдгээр хэлүүд дээр бол ажиллана. Ивент дээр нэмэлтээр яг нарийн дурдаг Apple Intelligence-ийн маш олон одоо функцүүд бол шинээр бол нэмэгдсэн гэж байна. За энэ дээрээс нэг сонирхолтой тохиолдол бол гарсан. Ивент дээрээ одоо Craig ах өөрөө за ер нь бол Apple Intelligence өмнө нь уншиж исэн гар утснууд дээр бүгдээрэн дээр нь саяны одоо AI функцүүд байгаа шүү гэж хэлснээр зарим нэг функцүүд нь яг бүгдэн дээр нь биш одоо M3 болон түүнээс хойших чиптэй Mac-ууд, M4 болон түүнээс хойших чиптэй iPad-ууд, за тэгээд iPhone Air болон iPhone 17 Pro дээр л ер нь ажиллах ухааны юм шиг одоо агуулгатай юм меню бол гарч ирсэн. За тэгээд ивентийнхаа дундор ах нэг жоохон ярвааж агаад нэг хоёр бол тааруу мэдээг бол хэлсэн байгаа. За эдгээр одоо AI функцүүд маань хараахан Европын холбооны улсуудад бол одоохондоо гарах бол боломжгүй. Бас хятадд бас одоо энэхүү AI функцүүд бол хараахан бол гарахгүй шүү жоохон байж агаад гарна гэдэг бол хэлсэн байгаа. За мэдээж хэрэг энэхүү ивент маань хөгжүүлэгч нарын одоо конференц бол ивент гэж бол ойлгож бол Apple-ийн гаргасан фреймворкуудыг ашиглаад хөгжүүлэгч нар маань ямар аппликейшн гаргах вэ гэсэг бид нар бол тэгсэн ядан хүлээж байна. За тэгээд тэрнээс гадна бас ингээд agentic coding бол ингээд ирж байна. Тэгээд та нар хүссэн одоо ингээд өөрсдийнхөө модельийг бол ашиглаж болно. Gemini бол одоо ингээд шинээр бол одоо орж ирж байна. За тэгээд одоо Figma, GitHub гэх мэтчлэн зүйлсүүдийг ашиглаад тухайн одоо аппликейшн програмаа туршихын тулд device hub буюу одоо симуляцаар бас ингээд туршиж болно гэдгийг бол нэмэлтээр бол Apple-ийн зүгээс бол дурдсан. За тэгээд хөгжүүлэгчийн зориулсан developer beta маань яг өнөөдөр бол яг одоо бол гарч байгаа. Тэгээд миний яг одоо iOS 27.0 developer beta нэг бичлэг бол одоо тун удахгүй энэ бичлэгийн дараа хэдхэн цагийн дараа бол орно. Public beta-ны хувьд бол мэдээж хэрэг уламжлалсны дагуу яг 1 сарын дараа 7 сард бол гарна. За тэгээд энгийн хэрэглэгч нарт олон нийтэд цацагдах хувилбар нь болохоор мэдээж хэрэг 9 сард бол намар бол гарнаа. За тэгээд ямар ч үсэн энэхүү ивент дээр бол одоо миний одоо бодож байгаагаар одоо олон хүний бодож байгаагаар Tim Cook маань хамгийн сүүлийн одоо л одоо ямар ч цангарлаа. Тэгээд энэхүү ивент дээр good morning гэж хэлснийхаа дараа төгсгөл дээр нь goodbye гэж бас хэлэх байх гэсэн бас үнэхээр таамаг бол байсан. Гэхдээ тийм зүйл бол болоогүй юм байна. Thank you all for joining us. Let's have a great WWDC. За тэгээд ивентний хамгийн төгсгөл хэсэгт нэг хипхоп залуу гарч ирээд бол аппликейшнуудтай холбоотой бол дуусаад энэхүү ивент маань бол дууссан. За тэгээд энэхүү бичлэг үзсэн хүмүүстээ бол маш их баярлалаа. Тэгээд гих дээр бас намайг үзсэн хүмүүстээ бол маш их баярлалаа. Тэгээд одоо хэдүүлээ тун удахгүй үйлдвэрлэлийн системийн бичлэгээр бол одоо уулзцаая түр баяртай.